За хай гайс, за тэгээд өндөрлөлийн юу гэхээр өндөрлөлөөр Roblox юмсыг оруулах гэж байна. За тэгээд хэдүүлээ өмнө ингээд Roblox дээр хэд хэдэн сонирхолтой тоглоомоо тоглож байсан. Тэгээд та нар санджаа бол. За энэ замаа даа яашаад. За тэгээд өндөрлөлөө Apple Pop-ийг тоглоомын бичлэг оруулах гэж байна. За гэхдээ одоо энэ оруулах гэж бичлэг нь болохоор баг одоогоос 8 9 сарын өмнө бичигдсэн бичлэг. Тэгээд энэ олон сар ингээд энийг ингээд янзлаад оруулж амжаагүй ингээд өдий хөрцсөн байна. За тэгээд би ингээд ойр тэгин хичээл ажил мэл Америктээ болохоор ингээ шинэ бичлэг өрөөс хийж амжихгүйсэн болохоор хуучин бичлэгээ олоод одоо тэгээ хуучин бичлэгээ эдитлээ оруулах гэж байна. За тэгээ бичлэгийг хүлэн авч үзтээ тэгээ бүгдрээ бичлэгээсээ сүм бүгдрээ лайк хийцгаагаараа. За удахгүй тэгээ тэлээ өөр гоо шинэ бичлэгээ олцсон аа. За тэгээ бичлэгээ үзцгээтэй. За бичлэг хэлэхээс өмнө би та бүхэнд OneXBT танилцуулъя. Энэ дэлхийн хамгийн том битүүдэг платформ байгаа. Та эндээс өөрөө үзэж дуртай ямар спорт төр битэх боломжтой. Тэгээд энэ төр бас OneX Games гэж байгаа. Тэр нь юу вэ гэхээр чинь би Crash гэдэг тоглоом орж үзүүлээ. Би энэ 700 төгрөг тавиад онгоц илэрхээс өмнө дарж чадвал мөнгө үржүүлээд авах юм байна. Тэгээд онгоц илэрчвэл мөнгө авч чадахгүй гэсэн үг. Энэ цэслэн зөндөө төрлөөр битэх боломжтой. Тэгээд бүх зүйл эрсэл байдаг. Тиймээс дарслаа хамгийн түрүүнд бодож үзээрэй. Тэгээд шинэ аккаунт гэж байгаа бол AHABB гэж бичээд урамшуул хэлэх боломжтой. Энэ та яадаг хөө юм бэ? Чи одоо хаана? Би энэ усны дээр гарцсан юм байж гэн. Чи усны дотор байж тээ дээшээ гараач. Хөө юу харагдахгүй энэ тоглоом чи бүр. За ингэж явдаг лөө. Хөө бүр юу ч харагдахгүй нөө. Хөө ээ. Гэрэл үрлээ. Энд хараалш яваад чи би ч. Аа энэ нэг юм амсгаалаа байгаа юм биш үү? Амсгаалаа дүднө харахгүй удаа бүр зүрхний шигтээс явах нь л тээ бүр. Аа за хөө энэ ингэ шүү. Энэ нэг хаалга шиг юм байгаа заа юу. Энэ лок шиг юм байгаа. Энд би түлхүүр байгаа заа юу. Түлхүүр байгаа. Түлхүүр байгаа заа юу. За. Тэр түлхүүр чинь одоо энэ барилгын яг дөрүн захт нь юу байгаа? Нэг бас нэг хаалга байгаа. Яг тэнд оруулах хэрэгтэй. А гэхдээ азгүй тохиолдол байх юм бол түлхүүр түлхүүр маань хугараад ажилгүй хойлоо дахиад шинэ түлхүүр хайна гэсэн. А энэ мангасууд Максуд тэрөө хоёулаа харах юм бол битөрийг хөөв. Бас битөрийг харах юм бол бас хөөв. Тэр нэг зэн зайгаа барайл үзсэн. Манай Улаанбаатар хотод лин зөсалт хийсэн бол яах вэ? Салаа явчих. Юу салж явах вэ? Би энэ нэг амар мантай газар. Салж явахсан хамаагүй энэ дэр саг хүч шүү. Оо энэ дэлгүүр байна. Максны ямар хөө бийтэй юм бэ? Амар өндөр макс. Амар том харагдахаар том юм уу? Амар том өндөр макс. Салаа. Оо тэр хөө тэр баруун талтай шүү. Арчин өндөр. Тэр яваад штеп. Тэр яа бараад л яваад байна. Зайга барь. Зайга барь. Өндөр байхгүй байна. Йоо. Йоо. Юу вэ санах? Хаасан бэ? Йоо йоо ээ. Гэнт ингэс нэг зочдог нэг юм байх юм. Ада чамаа утахгүй. А би наацч зочоо залдирч зочогдсон. Яад намх. Энэ яад намх зочоод байгаа бэ? 3 удаа зочлаа. О яа таам би. Дөрөвдөөс чөлж наа бүр. Оо энэ төрш. Оо за зөв натга авчих. За авцаа. Одоо хачин. Таавад нэг захруу юу. Бүүр нэг байлын захруу. А хоёр төр болчихсон. Хоёр төр болчихлоо би. Оо ашгүй дэ. За нас хоёрыг нь хоёулыг нь авчулдах байх. Бүүр зайлж штэ бүр өнцөг дээр очих. Өнцөг. Бүр зах өнцөг рүү. Аа энэ чи нэг дээшээ гардаг шат байна. Э наар чин таарч байвал гэж бацтай л юм шиг. Зарим таардгүй. Юу хаан таарлах. Аа энэ юм уу? Таарчлаа шүү дээ. Оо за ороо. Аа таарсангүй гинэ хуурсан юм шиг байна. Оо аа чи одоо. Эе мангастай тэр газар чи байна над өөр хараа байх. Бүх газар нь үтсэлээ шүү дээ. Аа мангасан тэр газараас хөдлөхгүй юм шүү тэгээд. Өнөөдөр хөрөлцөн. Мангас аа олцсон. За, нэг тал дээр очоод. Дансанд фит гинэ. Оо, парк. Махсад энэ хөрөөс яг урд шүү дээ. Урд шүү дээ. Яах вэ вэ? Тэр хөр локер өнө. Тэр хөр нэг локер уусан л та. За, чи дансанд фит гэж ивэл чи над чамчин төлхөр чи байгаа гэсэн үг үү? Тэгэхэр чи яач вэ? Өөр юуны дээр очоод туршаад үзв. Оо, бас дөрүүлэн дээр өөр юм уу? Аль нэгэн дээр хамаагүй таарчихгүйсэн юм уу? Яа, бич би максимум би максимтай ч гэж бодож байна. Баста гурван талынх нь бүх хаалгыг чожин ингээ үтсэж одоо тэгвэл нөгөө талын бол ингээ ганц л үлчээд байгаа юм шүү. Тэнгүүд одоо энэ захын ганц чожил үлчих шиг бол одоо маг санав. Энэ болон энэ болонгийнхаа үтсчих болох гээд энэ да. Энэ ганцаар чожтой байгаа хөөх.
Оо орцсон ёо. За харъя л та. За одоо ингээд төлхөрөөр онголго дотор нь орж ирж байна. Одоо яах юм? Юу зэтгэх вэ? А энэ ямар ч ангасгүй юм. Чи юу нэг хэдвэртэн тоглолцсон юм бэ? Би энэ үеиг давсан юм. Энэ ямар ч ангасгүй. Энэ жоохон паркаур хийх шаардлагатай. Одоо энэ дэр тавьсан орж ирэл нэг юм сонин газар цогор хараал. Паркаур хийш. Паркаур хийх чинь амархан шүү дээ. Оо ёо. Чиний наа царайсан наяа балера маа. Наадах солилт. Хойлоо ингэж. Энд дээрээс ямар ч ангасгүй байхгүй санаа зовдох байна. Хойлоо эхлээд энд ингэх хэвээр. Энэ юу байгааз энд нэг цоочтой юм байгааз. За. Энийг онгойлгохын тулд энэ яа чи бараа онгорхоо юм шүү. Ямар амар тунгалаг шилвэ. Оо энэ чи нэг цэнхэр тод цэнхэр. Одоо энэ байгааз хараа. Баянаш энэ хараа. Яг миний энэ зохс тоо. За. За энд нэг дөрвөн бөглөг байгааз. Тийм ээ. За эдрийн яг хаанаас нь эхлэх байл гэдэг үү. Эндээс хамгийн эндээс энэ шараас эхлэх үү эсвэл энэ хулаас эхлэх үү эсвэл энэ цагаанаас эхлэх үү? Баганас эхлэх үү гэдэг. Чи очиод хийчих. Би эндээс араа хэлдэг. Тэгвэл шар ногоон хул цагаан. Оо болцсон. Аа, найс. Ийм л easy шүү дээ. Багач пиклтэй юм. За наатаас юм аваад энийг хөсчих, энэ модыг итэлчих. Хойно яваар. Оо, бүр. Дээр юм процессор явчих шүү дээ. Энэ нэг баг ингээд хад би юм компьютертэй байдаг гэж хэлээ. Үн чи ямар амир нөгөө Огийн бэш шиг байшин байд. Оги энд Cockroach-с Google-т мэдүүлж зөвхөн домгууд л тэр Google-т үзэж гисэн заа ёо. За энэ чижиг сайн компьютертэй юмс. Яа. Компьютер яа. Унж өглөө. Хөл мөлч нь нэртлээ чи бүр. Юу вэ хөөе. Оо бэст та. Чи бүр ямар тэнэг харагдаад нэ хөлсөн шал нэвтэлтэй юу юм нэр ийм томтой байж өстөө нэг өгөх юм бол шившиг шүү. За би угаасаа хүчлээ л дээ. Ком ямар хамаатай байж ч. Би угаасаа хүчлээ л дээ хараа. За хаа нэ. Тэгэл хүсэв юм. Ач цэж. Гэвь би энэ орох хөстэй юм хаа доотлт оо надад. Орох хөстэй нэг хаа доотлт. А ястэ анда. О дээш шүү. О дээш шүү. Я баяа чир үсрэхч штэ би. Йоо. Одоо энэ доош юм шүү. Дээш юм шүү. А тийм ээ нөө. А тийм. Ямар сонин. Наач чин мөн гэж юу? Энэ ийшээ биш үү? Үгүй мэлээ. Би ингээл явж штэ. За ийш юм шүү. Ийш штэ. О буруу тийш явцсан юм. Тэвэн. Чи босоо өрөөд. Йоо, чи зүгээр хөл нэвтрэг өгдөг гэнэ ёо. Йоо. Йоо, овэс энэ дөр спейс 2 удаа дараараа наа чи хүрхгүй авирж шүү. Йоо. Эс нэг нэр би зүгээр давх цаадгүй. Йоо. За одоо чи хайч. Ийш явах юм шүү. Ой. Төрөө би эндээс ийш үсрээд яг унах гэсэн байж. Энд чаас л зөвхөн газар шүү. Өнийг бас ингэж те. Наачаас нь явуул. За энэ арих юм уу? Яаж яа энэ арих юм уу? Яаж яа. За чиглээ. Ой. Би баруун талаас түлхээд үй. Үй. Эмри гоос тийм унах цаг юм шиг. Нэг хамаг хүсэж яхаарсан. Одоо дээш л юм. Начиг унах цаг юм шиг амир өгөө мэдрэх төрөл. За наач чинь чангатай. Унах гэж. Йой. Тэвч тэвч тэвч. А дээш юм үү те? Хой, тэнэг минь хой. Аа. Яа ч зүг дугаа та хөл мөлн хөвтөлч чи бүр амир тэнэг харагч энэ. Йой. Завч. Адач ансанс. Яа, зад. Яг энэ яг нөгөө зарим үний тесогийн халбашаа хагаад. Тэшэл орох юм байна л да. Энэ нь л гайгүмшинг оруулах юм шиг зүгээр. За ингээ энэ үе эн чи 10 дуурай хүлээ тэ. За энэ байна л да. Бага. 10 дуурай өндөртөө дуусаагүй юм шүү. Дуусаа. Ангад дууснаа.
одоо энд ингэн заяа. Хоёулаа 3 зураг болно. Энэ маскгүй ч гэсэн жоохон нэг сонир. Нэг сэтгэл зүгээр тоглолцсон. Нэг тийм. Сэтгэл зүгээр тоглоныг хараад яаж тоглох вэ? Нэг яаг гэдэг юм бэ? Нэг сонир сэтгэл зүгээр тоглолцсон юм чи. Оо энэ нэг зураг шүү дээ. Яа. Зарим нэг хан дээр өгөлцсөн. Би чи зураг хаахаа юм чи. Би нэг зураг тавьчих дэр. Буруу чи нэг зурагтай байна уу? Тий. Аа за түр буцаад одоо энэ дээр зураг тавь. Хаан тавьх хэрэгтэй зураг. Төрөл дээр. Төртгөх чарна марцад байна л та. Өө миний нэг авсан зураг хайчихгүй. Аа би зураасаа тавьчихсан юм аа. Нэг зураг дахиад нэг зураг. Би бол хоёр зураг хоёулаа авсан шүү дээ. Чамд нэг зураг чинь чиний нуруунд л чи байна гоё. Байна. Нуруунд л чи нэг зураг чи яваад байна гоё. Оо яваад байна. Пошто. Дара тавьж болохгүй шүү. Хөөе миний энэ нуруунд их зураг маань энэ зургтай адилхан байна уу? Адилхан байна. Оо тий, тэгээд нөгөө зураг маань байхгүй. А тэгээ болохгүй, адилхан бол болохгүй юм тий. Амар том төгөлтөр хуур сандал. Тэс нэ амар жижигэн төгөлтөр хуур. Жихэ курсэд курсэд өрөө биш. Яа ч болохгүй. Чи тэнийг юм уу чи надаас шудах тий. Оо чи. Хас бүр амар зочч. Хөөе. Надруу. Энэ чихэрэ хардаа энэ чихэрэ бүр жинхэн там руу явах зам байх шүү. Тэгээ болш шьд. Даал онгочлш шьд. Эм бүр час улаан болцлоо вэ? Ямар муу харагдт юм бэ? Өөрингийн бараг сүлийн дүү ерөөс махс байгаагүй үстэй. Сүлийн бараг 3 уу юу? Тэ. Ямар ав нэг pop play time нэг юу шиг харагдсан. Maybe that door will open if I find all these buttons, you know? Уран ширхэг гейм од шиг юм юм. Тэр бол open if I find all the buttons. Ийм шиг байна. Додны тосор олж зарах юм шүү. So I need my camera. Оо, энэ макстай биш үү? Макстай. Аа, энэ чинь зинхэнэ авш юу юм. Энэ одоо нэг камер нь одоо л хэрэг болж байна те. Хойлол тэгэхээр камерал ингээд камераараа хараад явах юм шүү. Яг муу харагдсан. Би яг зөв болохгүй бол үзэж байгаа хүмүүст нь камераараа ингээд удаарах муу харагдсан. Чи урд гараад камераараа явчихлаа та. Би ингээл лартас камераггүй явчихлаа. Хурдан гүйтгэх юм уу? Яах гэж би яач бит. Гэхдээ камер харагчаад удаан харуулахгүй гэсэн чи харцаал шууд явцсан дээр шүү. Удаан харуулгаад төөх юм шүү. Камера хараад төөх. Би камера хараад байгаа болохоор тэр батн матны чи юусаа харахгүй байна шүү. Хайрт батнасаа харсан харсан. Гэтчих нэг амар өнгө бодогтой болохоор ёо энэ үе. Тэг нөгөө амар шиг толом нэг яг нэг энэ аахгүй. Амар хөөрхөн хүүхдийн газар амар шиг ая тавиар ингээ яцхаараа амар санагдаад байхгүй. Хойл энэ хүүхдийн тоглоом руу орох хэрэгтэй голгороор дамжиж орох юм байна та. Яаж орох вэ? Одоо чи гэлс нэг аа тийм шүү. Үгүй мүү. Надад гоч голсож буул шүү дээ. Тэр иш явах биш. Иш л орох хэрэгтэй да. Тэг энэ дотор ороод нилийн цанаж. Эй чи нэг орно шүү. Тэр цан шүү. Нэ, бодёрт. Оо тийм. Баян гэр гарах юм шүү. За нэг нь хаан тэгэл. Одоо хойлоо тэр цаатлах руу орох хэрэгтэй. Ордог хаалны ширээгээр хаагаа ийцсэн шүү. Тэгэхээр яаж орох юм бол? Дараах ход нь бол дөрөв ход. Одоо тэр дээр харж байна уу? Оо тийм. Тэч нэг ход байна. Тэгээ дахиад энэ дотор нэг ход байна шүү. Айл төрүүлж орсноор л даарах юм шүү энэ бол. Дээшээ гараад дарс төхөө тэрийг. За одоо тэр. Одоо шүлэг. 3 дарнаас тийм. Ингээ 3 дарцлаа шүү дээ энэ бол. Онгоогүй шүү дээ. Дахиад тэр дарах юм. Энд тийм яа хотлаа. 3 гисээд 3 дарцлаа шүү. Чи битүү шүү. Гүй дээ. Энд биш. Тэр тийм ээ. Заавал дотор явуулах га зөрөөд ингэ буцаа гаргахгүй байхгүй. Энд ямар зөв санаатай юм бэ? Одоо ингээ буцаа гаргахгүй. Хөө тий чи. Тэр чихэр хөө чава хин гараг гэж бай. Тэр чихэр од бэж тэ тэр дотор. А басу. Бэн, буцаа ороод ир. Оо, за, зарч. Юу очиж зарч гэж буцаа ороод ирч. Ой, онгоц шүү. Зарч цааш. Оо, за, энд яг скин вокер байгаа мэйл та. Ёо. Наач ямар газар вэ? Фак. Наач ямар газар вэ? Фак, за, хаана? Наач ямар газар вэ? Яачаад. Фак, энэ тоглоомтой. За, хойлоо өгсэй. Батарны хойлоо өгсэй. Йоо, сай яг битэрэн голт спам бичлээ. Ахаа шарт зогсоод байж тэн наа чи. Яах вэ? Утаа гарч болохгүй гэсэн шүү дээ. Яах вэ? Битээ хараад л та. Битээ хараад л та.
Аа чи зураг авах гэдэг үстэй болж байна. Хөөе. Камерго хайж байгаа нь яа. За чи их яа та. Аа за яа та хаана нэ? Хаана? Чимээ гараад шна чи. Ой. Хажууд чи шít. Энд хажууд чи ирчлээ. За зүгээр яв та. Би харчих. Оо барт. Миний байсан газар хөрөд ирсэн шít те. Зогсчихлээ. За зүгээр яв та. Зүгээр яахгүй наач хөдлөхгүй. Наач байгуу байна. Камерго. Түү явчих та. Яасан бэ наач байж л өлөө. Амдал бай. Йоо, эсвэл та шиг өсрөх цагаар шаардлага гацчихдаг наа. За хөө яв та. Зүг өнгөрөө хөвцөж тажийн. Би харж бай. За за. Уу хачч уу. Ой, о чи яаж авч юу? Оо чи өмнө ацтай нас. Яасан бэ? Уу хайчч юу? Ал болчихно. Йоо, йоо. Яач юу? Яач юу? Яасан бэ? Сая нааш нэг их наваа дагаа яваад энэ зөө. Тэгээд яг хажаа гараад ирцэн гэдэг нэс. Йоо. Йоо, хүчлээ. Тэгээ тэгэхээр энэ үеийн бичлэгийн нэр дуусгатаа тэгээ битэр Apeiro Backrooms-ийн level 8-аас 12 хүртэл тоглолоо. Зарим гоцороо даваа тэг. А? Яг үгүй бай. Зарим юу гинэ? Яа. Apeiro үзэгчтэй чиний зургийг хараалаа ш. Оо, миний зураг харах юм бол. Уурал штэ. Би биш л те олон надаас айн таны зүгээр хэтэн 100k чтэй оос гэнэ хаалга дас тэ дараа биш гасаа түрхээр тэгээд баяр та бай бай баяр та